Улсын хурлын эрхэм гишүүдийн өнөөдрийн ямуулан айлтгая. Парламент бол парламент шүү. Ангийнхан даргыг тогтун хүч гэж авах. Парламентын эмгэгцэгцдийн Тухайн энэ зүйл заалтайгаа холбогдуулж өгөх гэлнэ. Өөр үг хэлэх гээд байгааг мэдж байгаа учраас би юу. За одоо болно. Энэ асуулт хариултын цаг биш. Орой минь пилог эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ удаагийн пилогоор чухам ямар сэдвийг онцлсон гэдгийг амраа бидэнд мэдээлэл өгөхгүй. энэ удаагийн дугаараар пилог багийнхан парламент гэж юу нь юу юм бэ? Ямар зорилготой юм бэ? За тэгвэл зорилгынхаа хүрээнд энэ удаагийн парламент юу хийсэн юм бэ? За улсын хурлыг тойрс маш олон шүүмжлэлүүд байдаг. Улсын хурлын гишүүнд одоо чуулганы танхимд маш ихээр хоорондоо маргалддаг. Тэр яагаад ингэ маргалдаад байдгийг гэдгийг л үзүүлэхийг бид нар хичээсэн. Түрүүн чиний хэлсэнчлэн улсын хурлын гишүүд ер нь үе үеийн парламентын улсын хурлын гишүүд хоорондоо нэлээх маргалддаг тий. Бүр сайн нэлээд хэрэлтгэнч байдаг. Хэрэлтэн тий. Тэг үүнийг бол би бол хувьдаа бодохдоо шалтгаан нь нэртэйгээ холбоотой байж магадгүй гэж бодсон. Учир нь юу вэ гэхээр парламент гэдэг нь маань болохоор парла гэх Франц үгнээс гаралтай юм байна. За тэгээд парла гэх Франц үгийг одоо баабургон хэлсэнчлэн орчуулах юм бол ярилцах гэдэг утгаасаа гадна тий. Уул нь бол хоорондоо хэрэлдэх, маргалдах, мэтгэлцэх, нэг нэгээ үгүйсгэх гэсэн иймэрхүү орчуулгууд бас давхар юм явд юм байна. Тэгэхээр магадгүй нэрнээсээ хамааралтайгаар хоорондоо үзэл бодлын зөрчилдөөнөөс болоод тий гишүүд маань хоорондоо хэрэлдээд байдаг байж магадгүй гэж би хувьд бол бодож байна. Тэгвэл парла гэдэг утгын дотор бол зодтолдох гэдэг утга бол ерөөсөө байх бах тий. За ингээд энэ удаагийн дугаараар бид нэр парламент гэж чухам юу юм бэ гэдгийг л онцлсан доо. Хүний түүхийн ихэнхт нь төрийн шийдвэрийг ганц хүн л дур мэдэн гаргадаг байжээ. Шийдвэр гаргагчийг хаан, эмир, фараон, император, цайр, хуанди, султан гэд газар бүр янз бүрээр нэрлэв. Харин олуулаа нийлээд ярилцаж маргаж хэрэлдэж байгаад олонхын саналаар шийдвэр гаргадаг байгууллагыг Францчууд бодож олсон гэж үзээд парламент гэсэн өөрийн нэрийг өгч дэлгэрүүлэн хэвшүүлсэн байна. Ясман дээрээ тулвал тэднээс өмнө англичууд парламенттай байсан. Эртний Ромд ч сенат гэж шийдвэр гаргагч байгууллага байлаа. Түүнээс өмнө грекчүүд хотынхоо захад гарч байгаад ард түмнэрээ хилцэн шийдвэр гаргадаг байсан аяндаа багтахаа болоод хэсэг бүлгийг төлөөлсөн хүмүүс амфитеатрт цуглаж маргаж мэтгэлцдэг болсон байна. Аристотелийн улс төр, Платоны бүгд найрамдах төр зохиолууд ч анхны эдгээр оролдлогуудын үр дүн болон бүтээгдсэн байна. Парламент бол хүн төрөлхтний нийгмийн дэвшилд гарсан маш том ололт юм. Парламент гэж юу вэ? Сонгодог утгаараа засгийн газар нь ард түмнээ сонгогдсон парламентаас үүссэн бий болж парламентын өмнө хариуцлага хүлээж гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлдэг тогтолцоог парламентын засаглал гэдэг. Засгийн газар парламентын итгэлийг хүлээхгүй бол огцордог бөгөөд засгийн газрыг ерөнхий сайд толгойлж төрийн тэргүүнээр хаан эсвэл ерөнхийлөгч ажилдаг. Тиймдээ ч ардчлалыг бэхжүүлэхэд парламентын засаглал чухал гэдгийг олон улсад хүлээн зөвшөөрдөг. Учир нь парламентын засаглалын давуу тал нь ерөнхийлөгчийн эрх мэдлийг хязгаарладаг. Гол шийдвэрийг улсын хурлын 76 гишүүн гаргадаг. 76 хүнд нөлөөлөх нь нэг хүнд нөлөөлөхөөс хамаагүй хэцүү гэдэг философитой шууд холбоотой. Олон нийт өөрсдийн төлөөллийг сонгуул өгөх замаар төрд гаргаж тэднэр дамжуулан өөрсдийн эрх ашгийг хамгаалуулах уг тогтолцоо манай улсад хөгжөөд өдгөө 30 жилийг үзэж байна. Парле. 19 дугаар зууны үед өнөө бидний үлгэрлэн дүүрээд гадны сонгодог парламенттай орнууд болох Америкийн нэгдсэн улс, Европ тэргүүтээ орны иргэд парламентыг увайгүй, ярихаас өөр ичдэггүй, хэрүүлчихэд гэж элдвэр нь хэлдэг байсан байна. Тэгвэл энэ бол 100 жилийн өмнөх үйл явдал шүү дээ. За үнэхээр одоогийн сонгодог парламентын хэлбэрээ олох гэж орон орны парламент бол уртаас урт хугацааг туулсан байд юм байна. Хэрүүл, хэлцэл, тэмцэл, өгөө тасарна гэж бол байхгүй. Парла бол парла шүү дээ. Эднэр ч юм бүр заримдаа гар зүрүүл.
Ингээд хүн төрөлхтний улс төр парламентд засаглалын түүхэнд гар зөрүүлэх, хэрэлдэн маргах улс төрийн тэмцлийн хэлбэр хэдийн үеэс эхэлсэн. Аль орнуудын улс төрчид парламентын танхимаа хамгийн олон удаа боксing ринг болгон хөргсөн тухай сонирхолтой мэдээллийг үзэгч танд хүргэж байна. Улс төрчдийн хувьд ихэвчлэн зөрүүтэй үзэл бодлоос үүдэн маргалдаж эцэстээ өөрийн байр суурийг хамгаалж үлдэхийн тулд ханцуу шамлан нэгнийхээ нармайг нээх нь энүүхэнд байдаг гэжээ. Түүхийн хуудсыг сүхэж харуул манай эртний өмнөх 44 он Юли Цезарийн хаанчлалыг эсэргүүцсэн сенаторууд хувилдан Помпей театрт Цезарийг хөнөөсөн үйл явдлаас эхлэлтэй гэж үздэг. Харин энэ шинэ үеийн улс төрчдийн гардан байлдаан 1929 онд Эстони улсад болсон байна. Парламентын чуулганы үеэр боловсролын сайд Леопольд Йохансныг авилгалын хэрэгт буруутгасны улмаас маргаан ширүүсч фермерүүдийн намын гишүүн Артур Тупиц Йохансны нүүр рүү хэд хэд удаа дэлсээд авсан гинэ. Тун удалгүй парламентын гишүүдийг хамарсан масс зодон өрүүлсэн бөгөөд эцэст нь Артур Тупицийг 2 сарын хугацаатай саатуулах шүүгийн шийдвэр гаргаснаар уг асуудал намжсан төвтэй. Энэ үеэс хойш буюу 100 орчим жилийн түүхэнд бидний мэдих сонгодог парламенттай орнуудын ихэнх парламентын гишүүдийг хамарсан масс зодон улс төрийн амьдралын салшгүй хэсэг болсон гэхэд хэлцдэггүй. Тухайлах юм бол парламентын зодооны тэргүүлэгчдийн игнэнд Итали, Япон, Тайван, Өмнөд Солонгос, Украиний улс төрчид хамгийн гарамгай. Харин манай улс парламентын засаглалтай болоод 30 орчим жилийн нүрийг л үзэж буйна балчир парламенттай тооцогдно. Хүнээр бол өсвөр насны жаалал гэсэн үг. Шилжилтийн насныхан ямар байдаг яг л тийм л гэсэн үг шүү дээ. Адармаатай амаргүй цаг хугацааг туулж өөрийгөө олох, дахин нэг шат ахих, би хинбэ гэдэг асуултын хариултыг хаахаас эхлээд яг л туулах ёстой хөгжлийн жимээрээ яваа. Энд ч одоо нэг 92 оноос хойш гэхээр чинь за 90 оноос бага хурлааг оруулаад тооцох юм бол яг л 30 жил энэ парламентд тогтох төлөвшг юм цаг үе тараад байгаа нэг талаас. Нөгөө талаас бүх юм шин 90 он ч болвол ер нь Монголыг урангаар нэргүүлсэн тийм хөдөлгөөн явсан шүү дээ цаашаа. Энэ бол номын тогтолцооны асуудал байна. Энэ хэд их эрхчлөлийн асуудал байна. Хамгийн ноцтой үр дагавартай хоёр юм нь бол энэ нүүдэлчний соёл иргэншил, суурилгоо шилжих процесс аимшигтай урт хугацаанд явлаа шүү дээ. Улаанбаатар хот 400 мянган хүнтэй байсан 90 онд удаа сая 200 мянга болсон. 3 дугаарт энэ хөрөнгөлөг нийгэм хуучнаар бол капиталист нийгэм. Энэ Монгол газар ширүүн дээр яг энэ 30 жил хугацаанд босч байгаа. Америкт 200-300 жил явж босгож байгаа нийгэм Монголд 30 жилийн дотор байж байгаа байхгүй. Тиймдээч дэлхийн парламентын алдаа оноог адилхан туулахаас үр замгүй. Үзэл бодлын зөрчилдөөнөөс болоод манай улсын парламентын гишүүд ч олон улсын жишгийн дагуу хэрэлдэх хилцгээс аваад нэгэндээ гар хүрсэн нь ч байгаа. Бидний хамгийн сайн мэдих гишүүд нэгэндээ гар хүрсэн тохиолдол 2012 оны 8 дугаар сарын 30-нд болсон Улсын хурлын ээлжид тус чуулганы үеэр тухайн үед Улсын хурлын гишүүн байсан одоогийн ерөнхий сайд Хөрөлсөх, Улсын хурлын гишүүн Баяр сайхан хоёрын хоорондын маргаан шуугаан тарьсан гэдгийг үзэгч та нар батаагүй байлгүй. Түүх сүхэн харуул мань хоёрын гардан байлдаанаас өмнө ч эрхэм гишүүд маань нэг нэгэндээ нударганы хамт үзүүлдэг л байсан байна. Тухайлбал Инкватор Цэнэгваг тэрэ хад зохиж унгаж байсан гэдэг. Үүнийг нэмд орж хэд хоногийн дараа давтчаад Ленинградын школ хэмээн тунхилж байна. Мань хоёр аль аль нь Ленинградд сурч байсан юм байна л да. Дараа нь Ленинград школтой нэмд оржийг Москвад сурсан баяр зодож ширээн дагуур хөөж оруулсан байна. Товчхондоо Орос зодооны школтонгуудын бокс болсон гэсэн үг. Үүний дараа ерөнхий сайд амар жаргалыг Фортуна Батбаяр өрөөнд нь хусаад авч байсан удаатай. Талигч наран цатралтыг Симба Бата цусыг нь гартал гүвсэн. Ерөнхий сайд асан инх болдыг жаргал сайхан зодон хэмээн ширээг нь тойруулж хөөж байсан гэдэг. Хууль зүйн сайд асан цог гишүүн асан баяр сайхныг зодож байснаас сүүлд нь өөрөө зодуулаад дууссан гэж байгаа. Батүл Зэнэгвароо гар утсаа шидчихсэн чинь Жасраагыг онцгсон гэх мэт дурдаад байвал Монгол парлагийн гар байлдаан олоо. Чингис хааны үрсад дэлхийн талыг байлдан эзэлж явсан гэх
Монголын түүхээр өнгөрдөг халуун цустай монголчуудын хувьд парламентын танхимаа боксын ринг болгосон жишээ нэг иймэрхүү. Гэхдээ өмнө дурдсан олон улсын сонгодог аргагчдын дэргэд ичмээр л арай шииртэйгээр одоогийн ерөнхий сайд олон улсын модноос хоцорчихгүй гардан байлдааныг хөнгөлжил явна да. Харин түүний ширийг хатаах нэг нь дараагийн парламентэд гарах болов уу яах вэ? Улсын их хурлууд ер нь бол нэг ангийнхан л биш үү? Тэр ангийнхан хичээлээ буюу мөрийн хөтөлбөрөөс сайн их юм бол онцтой ав. Харин бид нар тэрийн 4 жилд нэг удаа дүгнэ. Тэгэхээр ангийнхан эмх зэгцтэй хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлэхэд хамгийн гол үүрэг бол ангийн дарга буюу улсын их хурлын дарга. Их хурлыг удирдах бол эвийн л асуудал байдаг л да. Энэ хамт олныг бол олон аргаар удирдахгүй бол нэг хэвчмэл аргаар удирдна гэж байхгүй шин. Тэр бол удирдах байгаа хүний зангаргаас шалтгаалдаг асуудал шүү дээ. Тэгэхээр парламентын нэр хүнд эмх зэгцтэй байх нь бол улсын их хурлын дарга шууд хамааралтай байна. За ингээд бүгдээрээ хамтдаа үе үеийн улсын их хурлын дарга нарын одоо удирдах исэн парламентын эмх зэгц дэгийг бүгдээрээ хамтдаа харъя. Монгол улсын парламентын анхны даргаар баг банд 1992 онд томилогдсон бөгөөд манай улс түүхэндээ анх удаа олон намын тогтолцоонд шилжиж ард иргэд сонгуул өгөх замаар парламентаа сонгосон гэдгээрээ онцлог. Анхны бүхэн алдаа оноотой байдаг жамаар анхны парламент хийгээд парламентын даргын аль аль нь санал зөрөлдөх, муудаж сайндах үе бишгүй байсан. Харин 1996-аас 2000 онд дараагийн улсын хурлын даргаар гончигдорж сонгогдож ажилласан. Түүнийг анги удирдах байхад Монгол улсын парламент тийм ч томоотой байгаагүй. Зөрүүтэй саналын улмаас хэрэлдэж муудалцахаас аваад нэгнээ шоглох үе бишгүй байсан. Түрүүн дурдсан Монгол улсын парламентын ихэнх нанчилдаан түүний үед гарч 2000-аас 2004 онд манай парламент 2 ч даргын нүүр үзсэн байна. Ганцхан жил улсын хурлыг даргалсан энэ биш даргын үед парламент хэрүүл уруу ихтэй байсан ч төмөр очир дарга анги удирдах байх үеийг арай гүйцэхгүй. Учир нь улсын хурлын дарга төмөр очир үед улсын хурлын гишүүн асан гүндлээ парламентын танхимыг харин ч нэг хэрүүлийн талбар болгодог байсныг та бид андахгүй. Төрийн хэмжээний их хурлыг би 3 удаа тарааж явсан хүн шүү. Би зүгээр та нарт сандаа хэлээд гараа явна. Би бүгдийг чинь мэдж байгаа. 2004-өөс 2005 онд энх хоёр улсын хурлын даргаар ажилласан. Түүний үед парламентын хэрүүл тэмцэл гарах нь гардаг байсан ч бүр цадгаа алдж байгаагүй. Энх хоёр ганцхан жил улсын хурлыг даргалсан учраас нь тэрээр ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхтэй холбоотой байсан билээ. Нямд орж 2005-аас 2007 онд улсын хурлыг даргалсан бөгөөд түүний үед ангийнхан гэхээсээ илүү ангийн дарга нь өөрөө их томоог байсан. Учир нь улсын хурлын дарга нэмд орж хууль зассан хэрэгээр ангийн даргын үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж байсныг та бүхэн санаж байгаа. Үүнтэй холбоотой нэмд орж орондоо хууль засдаг гэх шог яриа гарсан. За яасан. Инээд хүрээд. Би жишээ нь 5 талаас сүлбэрж байгаа их хурлын дарга өгсөн хүн шүү дээ. Нэмд орж халааг авсан дараагийн дарга бол дүндээж андсан. Тэрээр ганцхан жил парламент даргалсан бөгөөд түүний үед улсын хурлын гишүүдийн конопийн хэрэг тасардаггүй байлаа. 2008-аас 2012 онд бүтэн 4 жил парламентыг удирдсан Дэмбэрэл даргын үед гишүүдийн хоцролт, эрц, нэгнийхээ өмнөөс коноп дарах нь бараг хэвийн үзэгдэл болчиход байсан билээ. Харин түүний халааг 2012 онд авсан энх бол даргын үед улсын хурлын гишүүд ёстой их цахаа алдсан гэхэд хэлсдэггүй. Батбаяр гишүүний саарл ордонд хийсэн аригталт Дэмбэрэл гишүүний би угаасаа хоцордог гих зэрэг эрхэм гишүүдийн сахилахгүй гэдгийг батлах үйл явдлууд ар араасаа өрнөсөн байдаг. Хоцорсон гэж юу? Би хоцордог шүү дээ. Угаасаа. Хоцрох ёстой юу? Гүйлтэй би хоцордог. Гишүүн бол өрөөндөө телевизтэй эрс хөрхнө үгүй харж агаад орж ирдэг ирэхээр нь тий. Энх бол өөрөө ч бас тийм томоотой байсангүй. Магадгүй Монгол улсын парламентын түүхэнд хамгийн их хүн загинсан улсын хурлын даргаар тодорч магадгүй. Нэг бол доо чи тэнд суучаад чи Монгол төрийн удирдлагыг андуурлаа. Батбаяра
Чи арх уудсан байна. Гэртээ арж амар батайра. Сүүлийн 30 жилийн түүхэнд хамгийн дүүлэнтаагаар суудлаасаа огцорсон дарга бол яа харахгүй энх бол. Түүнийг суудлаас нь буулгахын тулд улсын хурлын гишүүд бойкот зарлаж, суулт хийж, талбай дээр жагсаж, бүр сүүлдээ чуулгандаа суулгүй эсэргүүцлээ илэрхийлсэн. Хуульд улсын хурлын дарга хүндэтгэн үзэх шалтгаанаар албан тушаалаасаа чөлөөлөх хүсэлтэд гаргаж болно гэж байгаа. Тэр хүндэтгэн үзэх шалтгаан нь бол иргэд олон нийтийн эсэргүүцэл, хүсэл, шаардлага мөн гэж бодож байгаа. Тийм учраас бид нар тэр шаардлагыг илэрхийлээд хууль заасан үндслээр албан тушаалаасаа чөлөөлөгдөж гэдэг ийм хүсэлтийг тавьж байгаа. Тиймдээ ч түүний үед улсын хурлын хурал хамгийн эмх цэцгүй байсан гэдгийг статистик харуулж байна. Энх холдыг үүрэгт ажиллаа өгсөний дараа одоогийн улсын хурлын дарга зандан шахтраа анги өдөрдөх эрхийг авсан. Одоогоор түүний толгойж байгаа улсын хурл үе үеийн парламентуудаас хамгийн томоотойгэгдэж байгаа. Мөн түүний даргалж буй парламент улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд баталсан нь улс төрийн тогтвортой байдал тодорхой хязгаар тавьснараа түүхэнд үлдэх юм. Өмнөх дарга нарыг бодвол энэ ангийн дарга асуудалд илүү ардчилсан, дээрэс нь уур уцаар хатуу чандаар шийдэхээс илүүгээр тайван замаар шийдвэрлэж байгаа. Энэ улсын хурлын дарга ангийнхныгаа бацдаг, давс хужирыг нь сайхан тааруулдаг ийм арга барилтай гэж бодож байгаа. Бас түүний хамгийн гол зэвсэг нь технологийн инновац. Төрийн албаны бүх шатанд, бүх төвшөнд сахилах хариуцлагыг эрхэмлэж, гагцхүү ард иргэдтэй чин шударгаар үйлчилдэг үзэл санаа, зарчим, ёс суртахууныг нэвтрүүлэх хэрэгтэй гэдгийг өөрийн хэлсэн өгөртэй дайдаг. Тиймдээ ч олон нийтийг парламенттайгаа илүү ойр байлгах үүднээс хэд хэдэн ажлыг хийсэн. Тухайлбал парламент цэг хэмээнээр улсын хурлын үйл ажиллагааг шуурхай хүргэж гишүүдийн хэлсэн үг, хуулийн төслүүд бүгдийг нь тус дата базаас авах боломжийг бүрдүүлсэн. Мөн форум цэг, парламент цэг хэмээнээр хүмүүс нэр хаягаа оруулаад санал бодлоо илэрхийлэх боломжийг ч нээсэн. Түүгээр зогсохгүй та хүсвэл төрийн мэдээллийн эмхэтгэлийг гар утсаараа авч болно. Тиймээс одоо иргэн та энэ боломжуудыг ашиглах хэрэгтэй. Үзэл бодлоо дээрх платформуудыг ашиглан дайдаг, тэднээс хариуцлага нэгдэг, бүтээлчээр шүүмжилдэг гэх мэт иргэний үүргээ биелүүлэх нь чухал байна. Тиймдээ ч зандан шатрын парламентын үед улсын хурлын түүхэндээ аваагүйгээр улсын хурлын гишүүдийн эрт сайжирсан, мөн дээрээс нь дэгэн сайжирсан. За үзэгч танд одоо 2018 он хүртэлх улсын хурлын гишүүдийн эртийг харуулъя. Өнгөрсөн хугацаанд парламентын эрц ийм байсан байна. Тэгвэл одоо 2019 оны эрцийг бүгдээ хамт харъя. Жилийн ажлын үр дүнгээр хамгийн их чуулганд алсан гишүүдтэй хариуцлага тооцох асуудал оруулж ирж байна. Түрүү хэлсэнчлэн энэ удаагийн улсын хурлын даргын нууц үзэр нь технологийн инновац бөгөөд интернетийн технологийн дэвшлиг ашиглан үе үеийн парламентын өмнө тулгамддаг байсан хэд хэдэн асуудлыг тэр шийдсэн. Тухайлх юм бол байнгын ажиллагаатай парламенттай болсноос хойш л яригддаг байсан. Бусдын өмнөөс коноп дарлаа, эрхэнд нь хадлаа. Бүрдөөдөр гэж тайлх хүний өмнөөс коноп дарсан шүү. Хардсан. Тэгээд коноп дараад байгаа учраас ингэж бодлоо шийдвэр гараад байна. Хүний өмнөөс коноп дарахгүй байхгүй. Суугаагүй хүмүүс эсэргүүцэж бодож. Эсвэл цөөн эрцтэйгээр хууль батллаа гэдэг асуудал. Эрцэн зовлон асуудал гарлаа да. Ингээд огт байх. Энийг нэг ч юм байна. Энэ парламентын үед нэг юм хэцүү болж байна. Учир нь улсын хурлын 2019 оны хаврын ээлжид чуулганаас эхлэн улсын хурлын гишүүд эрцээ хурууны хээгээрээ
саналаа мөн хурууны хийгээр өгч хууль баталдаг болсон нь дэггүй гишүүдийг дэглээд авсан. Ийм технологитой болсноор гишүүд бусдын өмнөөс коноп дардаг, төгөлдөр хуурддаг зохисгүй явдал төгсгөл болсон. Бусдын өмнөөс санал өгөх замаар гишүүний цаашлаад иргэний эрхэнд халддаг байдал эцэс болсонд баяр хүргэе. Браво. За цааш явна. Энэ удаагийн улсын хурлын дарга ангиа сайн удирдсан гэдгийг батлах хамгийн том жишээ бол 3 парламент дамжин яригдсан нүрэх ажил болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг шинжилэн баталсан явдал юм. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг бүгд нь уншиж танилцуулнаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийхийн тулд тэрбээр зөвшөлтслийн ажлын хэсгийг улсын хурал дахь намуудын төлөөллийг оролцуулан байгуулж, Монгол улсын ерөнхийлөгчөөр ахлуулан ёстой л ардчилсан нийгэм парламентын амин сүнс болсон парле буюу зөвшөлтслийг тултал нь хэрэгжүүлсэн гэхэд хэлсдэхгүй. Дээрээс нь сүүлийн 30 жилийн түүхэнд байгаагүй суудал парламентод авсан Монгол ардын нам үндсэн хуулиа өөрчлөн баталж чадахгүй буюу нэгдэж чадахгүй нэ гэсэн сөрөг хүлээлт нийгэмд хэдийнэ бий болоод байсныг өөрчилж намынхаа хийгээд парламентынхаа нэр хүндийг аварсан хүн бол яахааргүй нуудагийн улсын хурлын дарга Зандан Шатар юм. Дотоод хагаралтай байсан намын нөхдөө нэгтгэхээс гадна сөрөг хүчин, бие даагч гээд бүгдийг нэгтгэн зангидж чадсан тэрбээр санал хураалтад оролцсон гишүүний 100% саналаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталж чадсан түүхэнд үлдэх том ажил. Чуулган 63 гишүүн оролцож 63 гишүүн дэмжиж 100% буюу Монгол улсын их хурлын нийт гишүүний 4/3-аас дээш хувь нь батлах санал өгсөн тул Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт батлагдлаа. За яг одоо Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцэд гардуулах ийм залах ёслолын ажиллагаа болох гэж байна. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулийн цэцэд залах ёслолын ажиллагаа нэс нэмэлт хийе. Энэхүү арга хэмжээнд Монгол улсын их хурлын дарга Гомжовын Зандан Шатар, Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дарга Намжлын Чимбат, улсын их хурлын тамгын газар, үндсэн хуулийн цэцгийн тамгын газрын удирдлагууд оролцож байгааг болоход татаа байна. Үүний өмнө та бүхэндээ Монгол улсын арчилсан шинэ үндсэн хуулийн өдрийн баярын мэндийг өргөн төвшүүлж байна. Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нь өнгөрсөн 28 жилийн олд амжилтад өмнө алдаа сургамжаа цэгэнсэн үндсэн хуулийн үзэл баримтлал суур зарчимд бүрнээ нийцсэн өөрчлөлт болсон гэж үзэж байна. Анхаарал тавьсан баярлалаа. Монгол улсын их хурлын дарга Гомжовын Зандан баярлалаа. За өнөөдөр 2020 оны 2 сарын 2 Сүхбаатар жилийн төрсөн өдөр. Тэгээ төрсөн өдрөөр ийм хоёр гоё дэвтэр одоо комик ном нээлттэй хийж байгаа юм. Тэгээ энэ номын нээлтэнд бид нар ирч яаж байгаа. Тэгээ нээлтэнд ирсэн ч одоо миний таньдаг 4 хүн байна. За хинбэ гэхээр зэрэг одоо яг улсын хурлын дарга Зандан Шатар санаачилсан байна энэ одоо комик номыг. За тэгэхээр одоо маш олон комик номнуудыг зурсандаа бомбардаагаар нь манай Эрдэнэ хоёрыг сайн мэддэг байх. Комик зураач зохиолч Эрдэнэ хоёр. За цаан сууж байгаа бол Бадам Самбах суучийн та бүхэн бүгд өдрөгнээс аялын нэвтрүүлгээр мэдэн шүү дээ. Тэгээ энд хоёр хүн нарийнхан ирж амжаагүй. Түүхч доктор Хишигт за улс төр судлаач Бат Эрдэнэ хоёр бол бас энэ хүн номын зохиогчдын багт орд юм байна. За продюсер нь болохоор Тамир. За наадлан сууж байгаа хүн бол бас Дэмбэрлэгээд.
За миний мэдгээр PR олон нийтийн харилцаа дээр бас нэлээд сайн мэддэг хүн бий. Тэгээд продюсер Дэмбэрэл нарын багтай ийм цоошин гоё комикс гарсан байна. Тэгээд энэ эхнийх нь 2 дэвтэр шүү. 1 2 дугаар дэвтэр, 1-р дэвтэр нь болохоор шинэ хүү Мендельсон гэдэг нэртэй. 2 дахь дэвтэр нь болохоор хүрээний хүү гэдэг нэртэй. А нийтдээ яг та бүхэн харж байгаа бол нийтдээ 10 дэвтэр гарах юм. Гой комикс номын нээлтэн дээр чи явж байна. Нэг юм дахиад хэлдэг. Уул нь энэ номын нээлтийг бас хүмүүсийг хамарсан нэгэнт комик болохоор тэг хүүхэд залуучуудыг хамарсан том хэмжээтэй зохион байгуулъя гэж хэлсэн боловч коронавирусын одоо энэ карантин гэж яах вэ? Энэ хязгаарлалтаас болоод олон хүн хамарч хийж чадаагүй. Тэгээд одоо энд яг харж байгаа бол зөөгөө хэдэн хүмүүсийн төлөөлөл ирсэн. Яг энд номынхоо нээлтийг хийж байгаа. Уул нь бол нэлээд томоор хийж бодчихсон. Яагаад гэхээр эн чинь Сүхбаатар жанжны тухайн 10 комик ном гарах гэдэг шүү дээ. За тэгээд эхний 2 дэвтэр. Скопны төвдөө явуулж ирсэн гэдэг нь бол хүрээнд ирж хосолчтой уулзаад энэ хосолчдоос хамгийн агуу Сүхбаатар байна гэдэг. Бичсэн тийм баримтууд байж хашаатай. Яг энэ төслийн хувьд болохоор түүхийн эрдэмтэд тэгээд зохиолч уран бүтээлчдээс гадна их хурлын 5 газар тэгээд Монголын брендинг зөвлөлгээд байгууллагатайгаа хамтраад тэгээд яг холбогдох хүмүүстэй ингэ ажиллаж байгаа. Яагаад тэгэхээр энэ өөрөө нөгөө нэг зөвхөн нэг байгууллагын ч юм уу манай хийгээд байгаа ажил биш. Энэ манай үндэсний одоо баатар учраас бид энэ баатрынхаа одоо контентыг илүүтэйгээр одоо улс орондоо далаастаа өргөх гээд ажиллаж байгаа тийм. Зохиоцсон юм шиг. Өөрөөр хэлбэл 23хан 30хан насндаа барсан 3 жилийн тэмцлэр тэг яг эдэр залуугийнхаа тэр гоё дүрээрээ үлдсэн. Тий, яг залуугаараа тий. Тий, залуугаараа. Тэгсэн хэрнээ тэр бол одоо яг нэг бүхэл бүтэн улсын хувьсгалыг удирдсан чадны үзүүр болсон жанжин байгаад байдаг. Тэ? Тэгсэн хэрнээ 30 хэдхэн настай. Ингээд яг мөн хөрсөн, үлдсэн тэр өөрөө ямар ч бие хүн байсан энэ тэр нэг гоё хүн гэж нэг иймэрхүү байдаг юм а гэдгийг ингээд зориуд дээр зохиоцсон юм шиг. Хэрваргийн хүн бол одоо ийм цөөхөн нас амьдралыг туулаад өөрийнхөө гол мөрийг одоо ингээд үлдээсэн юм бол их ховор. Тэгээ энэ утгаар нь бас энэ чинь бол бидний л түүх юм чинь заавал одоо нэг улс төрчлөхгүйгээр ер нь Сүхбаатар жанжныг бол ихэж гаргаж ирж одоо орчин үеэр бол ремикс юм да. Маягаар хийгээд тэгээд энэ бас нэг тийм идеалыг бий болгох ийм нэгдүгээр зорилт тавьсан. Дугаар Сүхбаатарыг одоо мөрөд тоглоомчин байсан баг л одоо чухал хүн байгаагүй энэ төр гэдэг ингээд зарим ингээд шүүмжилсэн хэдий боловч хүмүүс дотоороо үгүй байх ёстой доо гэсэн нэг тийм одоо нэг үгүүлэл тий нэг өөрөөр хэлбэл сайн хүн байгаасаа энэ бол хамгийн гол үдирдэгчэнд байх учиртай гэж хүмүүс бодох дуртай. Одоо биш байсан ч байж болно тий. Гэхдээ тэгд бодох дуртай байгаа нь харизмын одоо харизм үлдсэн одоо биднэрт ч гэсэн тийм харизмын нөлөө байгаад байна гэж бодож байгаа. Тэгэхээр бид нар бол энэ хүнийг бол таньчаад байгаа. Сүхбаатар байна гэдэг. Одоо ирээдүйн одоо Монгол улс тусгаар тогтнол байвал ирээдүйн хүмүүс ч гэсэн танина. Зүгээр гагцгүй бид нар яг одоо нэг уг суурьтай үнэн мөн мэдж гинүү гэдэг л асуудал байна. Тэгээ тэр талаас нь аваад үзэх юм бол одоо манай Сүхбаатараа бид нар төдийлэн сайн танихгүй байгаа. Энэ төсөл маань бол зөвхөн одоо нэг тийм түүхийн баатрын дахаасаа илүүтэйгээр бид нар өөрсдөө их түүхийг ингээд залуучуудад хүргэж чадах уу гэдэг одоо тэр бас нэг туршилт явагдаж байна л да. Нийтдээ 30 контент гарах юм. 10 комик ном, 10 нь бол радио, телевизийн нэвтрүүлэг. Одоо тийм подкастууд. Тэгээд 10 нь болохоор motion comic буюу тийм анимашн хөтөлбөр. Эцэст нь бол ер нь бол яг Сүхбаатар жанжны нас урахад одоо ардын засгаас бол эмгэнэл гаргасан байдаг. Тэгээд тэр эмгэнэлд бол одоо түүхэн алдрын чинь хөшөө дурсал сэлж одоо судар бичигт бичиж үлдээнэ алдаршуулнаа гэж ингэж одоо жормын нөхтөн хандгаад явсан байт. Бүх тийм амлсан тангартай. Эмгэнэл одоо оршуулгад ингээд шарил дээр нуушдаг шүү дээ. Тэгтэн тэгж уншсан байт. Тэгээд яас энийг хэрэгжүүлж байгаа нэг бас тийм ээ. Түүхэн юу юм да?
бас тийм юм байд юм те. Бид нар ч одоо мэдэхгүй байна шүү дээ. Мэддэм юм шиг мөртлөдөг юу ч мэддэг юм байна л. Ядаж одоо өнгөрсөн 100 жилийн түүх тусгаар тогтнолын энэ амаргүй 100 жилийн түүхийг бас судалж мэдж яваасаа гэсэн энэ үднээс л одоо бас хийсэн юм байна л доо. За нэг ийм сайхан бүтээл гарсан байна да манайхаа. За баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Монгол бол ардчилсан улс орн. Ардчилсан улс орны хамгийн гол амин сүнс нь бол парламентын засаглал. Бид нар сонгуул өгдөг. Одоо тухайн тойрогт нэр дэвшиж байгаа хүнээр дамжуулж бид нар өөрийнхөө одоо эрх мэдлийг тэр хүнийг л одоо шахаж байгаа л хийлэгдэг шүү дээ. Тэгэхээр нэг ийм зүйл байгаа даа. Тийм учраас бид нар ер нь энэ парламентын влог, пилог гэдгийг одоо хийхээр зорьсон. Маш олон шалтгаанууд байгаа. Энийг хийхэд одоо бид нарыг түлхсэн. Юу гэхээр улс төрийн мэдлэг олгож байгаа ийм контентууд бол их цөөхөн. За мэдээгээр л ер нь авч байгаа хта. Бусдаар бол би бол мэдэхгүй байна. Мөн дээрээс нь мэдлэг олж авж байгаа зүйлүүд нь бол хитрхи их сенсац хөөсөн. За бүхэл хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр дандаа л сенсацаа хөөгөл мэдээллүүд авчдаг. За бүр хамгийн их сенсац хөөж мэдээлэл авдаг юм бол энэ гар утсаар явж байгаа контентууд байна. Тийм учраас бид нэр яг энэ удаагийнхаа дугаараар парламентыг онцлсан баггүй. Чиний хэлсэн дээр нэмээд үзэгчдэд хандаад нэг тоо баримт хэлэхэд за 18-аас 35 насны залуучуудын бараг 70 орчим хувь нь ер нь улс төрийн идэх маш сул, дээрээс нь сонгуулаа бараг огт өгдөггүй. За үүний шалтгаан нь юу гэдэг вэ гэхээр улс төрийн мэдээллийг одоо чиний хэлдгээр те авах тэр мэдлэг авч байгаа контентууд ерөөсөй байдгүй. Дээрээс нь ийм сонирхолтой контентууд бас байхгүй байна гэдэг ийм хариултуудыг өгсөн байлээ. Тэгэхээр үзэгчдэд хандаад хэлэхэд хэрвээ та улс төрийн мэдээллийг сонирхолтой хэлбэрээр авмаар байгаа бол пилогийг заавал үзээрэй гэж зөвлөе. Пилог нэвтрүүлгээр та бүхэн парламентын тухай маш энгийн ойлгомжтойгоор тайлбарлаж байгааг үзэх болно. За улс төрийн тань мэдлэгтсэн бидний бэлдэж байгаа нэвтрүүлэг бас багч хатууга нэмэр болох байх гэж найдаж байгаа. За ингээд дараагийнхаа пилог нэвтрүүлгээр уулзтлаа. Баяртай. Улсын хурлын эрхэм гишүүдийн өнөөдрийн амгалан айлтгая. Парле бол парле шүү. Ангийнхан даргыгаа тогтун хүч гэж авал. Парламентын эмгцэгцдийг тухай энэ зүйл заалтайгаа холбогдуулж өгөх гэлнэ. Өөр үг хэлэх гээд байгааг мэдж байгаа учраас би. За одоо болно. Энэ асуулт хариултын цаг биш.